За, юун түрүүнд дан хүлээлгэж байгаа захиалагчдаасаа танаас бас уучлалт хүсье. Энэ жил Гранд Маршал хотохны нэгдүгээр ээлж ямар нэгэн асуудалгүй ашиглалтанд орно. Ерөөсөө санхүүжилтэн дээр л асуудал байгаа. Нуугаад юм байхгүй шүү дээ. Одоо өрөнгөө шийдэж чадахгүй, хөрөнгө оруулалтаа шийдэж чадахгүй, мөнгөө шийдэж чадахгүй, санхүүжилтээ босгож чадахгүй тодорхой хэмжээний хугацаа алдлаа. Гранд Маршалын хувьд бол бид нар яг дахиад хэлэхэд өөрсдийгөө өмөрч байгаа юм биш. Гэхдээ юм цаг бусын одоо саад дотгоор, тийм ээ, бэрхшээл бидэнд оролцоо шүү дээ. А одоо бол Гранд Маршалын санхүүжилтээ босгох арга хэлбэрийг бид нар тодорхойлсон. За, хамгийн нэгдүгüрт, за, зээлэнд орж байна. Томоохон зээл авч байна. За, нөгөө талд нь бонд босгож байна. Бас л одоо зээл гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгэхдээ их том биш байдлаар одоо бонд босгож байна. За, гуравдугаарт нь бол хайрын хот төслөө. За, газартай нь өөрөөр концепцтой хүнтэй хамтрах, тодорхой хэсгийг нь зарах, хөрөнгө оруулалт татах зарчмаар. За, ингээд хөрөнгө босгож байна, тий. За, яг өөрийнхөө, за, шулуухан хэлэхэд өөрийнхөө одоо хөрөнгөөс зарж байна гээд хэлчихэд болох юм да, тийм ээ. Нэгэнтээ өөрөө явуулж чадахгүй байгаа учраас эдийн засгийн эргэлтэнд оруулах. За, үүгээрээ Гранд Маршалыг дуусгах. За, ийм л гаргалгаа хийчихэд байгаа.